За, орж ийлөө. Өмнөговь аймгийн Цогцсын сумын төгт 100 жилийн ой. За, шидсэн чулуу шиг гарч ирж байгаа шинэ Дугар сүрэнгээ Отгонловгийн хурдан зэр мөн шүү дээ. Сартай зэр Говьшанхын дөрвөн хурдан зэр дээр бас нэг арай өөр гараатай байгаа эзтэй үзэгчтэй харж байгаа. За, Монгол улсын тодон баяр сайхны лагвч энэ Ундрах болдын мөнхсгийн хурдан ээр бараг мөн болууд наагуурын бодлогоос агаасан тамгатай хурдан ээр ноднин Дэлгэрхангай сумын төгт 100 жилийн баяр наадам түрүүлж байсан да. За, наадлын дэлтэй зэр дээр чинь онолын зэр дээр мөн үү 124 номертой байх хэвээр доо. За, 19 номертой зэр дээр наагуур ороод ирсэн. За, 19 номер гэдэг маань за Өмнөговь аймгийн Цогцсын сумын ойж Одмагны хурдан зэр дөрөг сумын алдарт байж Эрдэнэ Ройслогийн тааруулсан энэ наан 3 дахь гараад ирсэн харагдаж байна. За, 133 номертой хэр юм уу? За, 133 номертой хэр голд яваад байгаа харагдаж байна. За, 133 номер бол Мөнхбаярын Эдээ Баатарын хурдан эр байна. Од тамгатай хурдан эр аймгийн алдарт байж Өмнөговь аймгийн онцгой байдлын газрын Од Баатарын Эдээ Баатарын хурдан эр од тамгатай хурдан эр байна. За, 19 номертой зээр дүрэн голд гараад ирсэн. За, 19 номер гэдэг чинь нөгөө Одмагнагийн хурдан дэлтэй зээр дүр яваад байгаа. За, 133 номер нь хэррэний номер. За, 133 номертой Мөнхбаярын Эдээ Баатарын хурдан эр үзүүрлээд эхэллээ. За, цаа талд нь 10. За, Дугарсүрэнгийн Отгонловгийн хурдан зээр дүр бол 3 дээр яваад байгаа харагдаж байна. 104 юм уу? За, 104 номер Обгон Монлын дээрээс морж байсан да. За, Хэнтий аймгийн Өмнөдэлгүр сумын хойж Баяр сайхны Баяр хүүгийн хурдан өрөөрэй юм байна. За, Бундан номхтой хурдан зээр дээр гараад ирсэн. За, 11 номертой байх хэвээр да. Монгол Улсын тодмолж Баяр сайхны лаг учраа үеийн хурдан зээр дээр Дугарсүрэнгийн Отгонловгийн хурдан зээр дээр. За, Батмөнхийн тогтохын хурдан зээр дээр энэ голд явж байна да. Соёлон зээр үрээ алзуурай. За, тэр цаагуургаа өсгий байгаа хээр Дорнодын Бацрын номхтой хурдан ээр мөн Обгон Монлын дээрээс моржсон да. 100 хэдэн номер бай. 101 юм уу да. За, хөндлөн зам одоо гарч байгаа шүү. За, хөндлөн зам гараад сайхан жигдрээ явчихна. За, 101 номертой мордсон Монгол Улсын тодмон лойж Баяр сайхны лаг учрын уян дээрээс мордсон хурдан. За, Нямжийн Баттөрийн уян дээрээс мордсон хээр алзуур байна. Өөр өтөө зогсон тамгатай аймгийн бүсийн уралдаанд 3 2 Өмнөговь аймгийн Цогцсын сумын ож Батболдын хурдан хээр алзуур юм байна. Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзуур энэ байна. За, арын зэр дөрвний номерыг нэг харах уу? Энэ 10 хэд байна. 124 чи энэ үү? За, энэ морин болцсон юм болоо да, шүдэн зэр дөрөв усын бүсийн уралдаанд найрагч байсан. Энэ нөгөө Цэнгэлийн золбоогийн зэр дөрөв чи энэ орж иж байгаа шиг. Батмөнхийн Насанболдын хурдан зэр дөрөв, Цэнцэрэнгийн онлотын хурдан зэр дөрөв бол тууга тамгатай байх ёстой да. Ширээдэн жандам тамгатай нэр алзуурай. За, мөн баяр сайхны лаг учир манлаа энэ дээрээс мордсон энэ Хэнтий аймгийн Өмнөдэлгүр сумын баяр сайхны баяр хүүгийн хурдан өсгий цагаан хээр алзуурай, зэр алзуурай явж байгаа. За, нэг номер руу. За, өнгөний хэд өрөөн дээр нэг очид 19 номертой зэр дөрөв энэ голд яваад байгаа. За, 19 номер гэдэг бол Өмнөговь аймгийн Цогцсын сумын Одмагнагийн хурдан азарган зэр дөрөв яваад байна. За, урд талд нь 40 хэдэмд хэррэний. За, нэг номер чинь 11 номертой Дугарсүрэнгийн Отгонловгийн хурдан зэр дөрөв нөтлөөд эхэлсэн байгаа баха. За, наадлаа нь 104 номертой. За, 104 номертой зэр дөрөв мөн Обгоо манлай дээрээс өмнө Хэнтий аймгийн өмнө төрсөн гэж Баяр сайхны баяр хүүгийн хурдан зэр дөрөв. Энэ нодлон Хэнтий аймгийн дадал сумын Бачиргалын зэр дөрөв гэж Дундгуйн хулдын зүгт 100 жилийн өмнө наадамд айрагдсан зэр дөрөв бараг мөн бахта хоёр их адилхан зэр дөрөв мордуулаад хуулинг нь айрагдуулж ирсэн байгаа. За, нэг номертой зэр дөрөв гэж яваад байгаа. За, нэг номер гэдэг чинь за Өмнөговь аймгийн Цогцсын сумын Золбоогийн ухаал гэсэн байх юм да. Энэ бараг биш те. За, зүрхэн номхтой Золбоогийн ухаа гэдэг нь юм болоо да. Нэг номертой зэр дөрөв 11 номертой нэг хурдан зэр дөрөв чи яасан юм бол Дугарсүрэнгийн Отгонловгийн хурдан зэр дөрөв. За, 133 номертой Ади Баатарын хурдан зэр дөрөв байгаа. Цаагуур нь баяр сайхны Баяр хүүгийн хурдан зэр дөрөв. За, 14 номертой юу? Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзуураа явж байгаа. За, 124 номер байна ухаа. Урт ухаа өрөөний номерыг нэг харчээ. За, 124 бол Цэнгэлийн Золбоогийн хурдан зэр дөрөв. Дундгой аймгийн сайн цагаан сум аймгийн алдарт байж Батмөнхийн Насанболдын хоёрсон хурдан зэр дөрөв. За, Ноднингийн дээр зэр дөрөвний тамга чи ямар байлаа да. Говьшанхын нанжигд дайрагдсан түрүүлсэн хурдан зэр. За, нэг номертой бол Өмнөговь аймгийн Цогцсын сумын гож Эрдэнэ Батбаатарын хурдан ухаан хүрээ гэж мордуулсан байна. Пүрэв тогтохын гамбайр сулгыг дараас Өмнөговь аймгийн Цогцсын сумын Эрдэнэ Батбаатарын хурдан ухаа соёл үрээ өнгөн дээр гараад ирсэн юм байна. Бундан тамга юм болоо да. Эрдэнэ Батбаатарын мундаа тамгатай ухаан хүрээ өнгөн дээр байгаа. Аман үзүүн дээр 104 номертой Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын уяач Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын Баяр сайхны Баяр хүүгийн хурдан өсгий цагаан хөрөө өрөө байгаа аймгийн бүсийн уралдааны 3 айрагтай хурдан зэр дүрээ. За, цаагуур нь өнөө жилийн Говьшанхын даншиг наадмын аман үзүү Батмөнхийн тогтохын хурдан хүрээ халзан өрөө байгаа. Айргийн дөрв дээр нь 124 номертой 2022 оны Дундговь аймагт болсон улсын бүсийн уралдааны айраг Батмөнхийн Насанболдын байсан Цэнгэлийн Золбоогийн хурдан зэр дөрөв явж байгаа. Цаагуур нь 133 номертой Мөнхбаярын Адиа Баатарын хурдан хэр байна. Өмнөговь аймгийн онцгой байдлын газрын дарга Адиа Баатарын хурдан хэр. За, тэр цаагуур нь 18 номер юм уу? За, 16 номертой өсгийс хэр. За, 16 номер гэдэг чинь бүртгэл дээр харин байна уугүй юу да. 16 номер. За, энэ. Дундговь аймгийн Сайханховоо сумын Хурцбаатарын Ардан хандын хурдан сартай хүрүүрэн юм байна. Батмөнхийн тогтолгын дээрээс морж ирсэн энэ Шанх ТТ компанийн захирал Хурцбаатарын Ардан хандын хурдан өсгийцгаа хээр юм байна. Өчигдөр хурдан дааганы уралдаанд хээр айрагдуулж ирсэн Шанх ТТ компани Хурцбаатарын Ардан хандын хурдан өсгийцгаа хээр явж байгаа. Тэр цаагуур нь яваад байгаа дөрвөн хөл ширцгаа хээр номер 101. За 104 номертой Баярсайханы Баярхүүгийн хурдан зээвтрээ бол ам хүзүүн дээр яваад байгаа. Тэр Дорнодын Батцэргийн тамгатай хурдан хээр, за энэ нөгөө Нямжийн Батөрийн өндрөөс Өмнөговийн зогцсон юм гэж Батболдын хурдан хээр алзан хүрээ юм байна. За наа 333 Мөнхбаярын Адиабаатарын хурдан хээр, Цаатлын хээр хэд. За 47 номер, за Ундрахолдын Мөнхсэхийн хурдан хээр энэ араас орж ирж байна да. За 3 6 7 8 дээр нь Ундрахолдын Мөнхсөн өнгөрсөн жилийн Дундговь аймгийн Дэлгэрхангай сумын төвх 100 жилийн ойн баяр наадамд түрүүлж байсан өнөө жилийн Говьшингийн шиг наадамд ам үзүүлсэн хурдан хээр цаагуур нь яваад байгаа хээр шүү. Наад талаар нь яваад байгаа нь Мөнхбаярын Адиабаатарын хурдан хээр цаагуур нь 101 номертой өнөө жилийн Говьшингийн даншигаас хоёр авчихсан Дундговь аймгийн Сайнцагаан сум Нямжийн Батөрийн Өмнөговийн зохицсон сумын гож Батболдын хурдан хээр алзан хүрээ байгаа аймгийн бүсийн 3 айрагтай одоо байна. За жаахан үлдээ да. За Өмнөговь аймгийн зохицсон сумын гож Эрдэнэ Батбаатарын хурдан ухаас рэлэн өнгөлөөд эхэлсэн. За харъя хэдэн үрээг нэг харъя да. За энэ дунд явж байдаг юм болов 18 номертой хурдан зэр дээр хойноос орж ирж байна. 18 номер Өмнөговийн зохицсон юм Даваасрангийн хурдан хээр алзан гэсэн бүртгэлтэй харж байгаа. За энэ Монгол эм өсгөн номхтой энэ нэг Сусармын хот гэрлийн үеэн дээрээс мордсон хурдан хээр байна да. Төв аймгийн Харгалан сумын Зоригт Баатарын тэнгисийн хурдан хээр байна. Өөрийнх нь унган тамгатай одоо байна да. За ард дээр нь 50 номертой загалмай гарч ирсэн байна. За энэ Өвөрхангай аймгийн Богд сумын гэж Бацгийн мэндэрийн хурдан загалмай хэлтэй жонжин тамгатай хурдан загалмай байсан энэ Алтан цэцгийн цэрэн жимд таарж байгаа сумын баяр наадамд нэг удаа түрүүлсэн хурдан түмэн байна. За 30 номертой зээр дөрөв орж ирж байна. За 30 номертой зээр дөрөв. За энд явж байгаа юм байна шүү дээ. Дугарсүрэнгийн Отгон лавгийн зээр дөрөв одоо ингэж явахгүй байгаа юм бах та. Өнөө жилийн Говьшингийн шиг наадмын түрүү хурдан зээр дөрөв чи энэ явж байгаа юм байна. За номероос очиж ч баймгүй юм да энэ ч одоо энэ дунд яваад байна. За цаагуур нь 50 номертой загалмай түрүүний номны зарлаадсан хэлтэй чамжинд номхтой энэ Баярсайхан манлын унган тамга улуудаа авраг. Өвөр аймгийн богцсон юм Бацгийн мэндэрийн хурдан загалмай тэр голд яваад байгаа. Энэ наагуур нь яваад байгаа хуулбар чинь нөгөө Өмнөговь аймгийн Цогцсын сумын уяа Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулбар 10 жилийн өмнө, за 20 жилийн өмнө энэ даван дээр хязаалан хуулбарыг ам үзэнд хурлуулж байсан Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулаа зэрэг хязаалан шүтлэндээ Өмнөговь аймгийн баяр наадам түрүүлээ соёолоо авчиг 6 7 8 тайдаа дараалан Өмнөговь аймгийн баяр наадам айрагч байсан хурдан хул азарганы эзэн Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулбар Монгол улсын манлайч Бандагийн баяр сайхны унгаа хадаа байх хэвээр. За ард талын хонгорооны номер 109. За 109 номертой Өмнөговь аймгийн Цогцсын сумын Золбоогийн хурдан хонгорыг говийн нэр түвэж Намхайн Энхсайхан ойслогыг тааруулсан байна. Цаад талын цагаан авсан номтой зээртрээ. За тэр Монгол улсын тод манлай байж Дамбадэржээгийн ононгийн тамгах шиг банда хонгор өрөөний тамга бунд тамгатай хонгор өрөөнийг ороод ирсэн байна. За урд талд нь Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулбараа Дугарсүрэнгийн Отгон лавгийн хурдан зээртрээ. За 50 номертой хурдан энэ Баярсайхан мандаа унган тамгах шиг байсан да. Арай жижиг хэлтэй жамжи юм байна. Өөр тамга юм байна. Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Бацгийн мэндэрийн хурдан загалмай яваад байгаа. За хонгор өрөөний номер 7 номер юм байна. За Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Зулхүүгийн хурдан хонгор юм байна. Идэр уяас оруулсан. За өглөө азарганы хурдан нас их зарлагдаж оролдсон да. Дундговь аймгийн Дэрэн сумын уяач Зулхүүгийн хурдан хонгор өрөө. За өнгөний 3 6 7 өрөө. За 10 14 дээр гараад ирсэн юм байна да. Зулхүүгийн хурдан хонгор өрөө 14 дээр. За наад талаар нь 85 номертой цагаан усан тамгатай зээр дөрөө яваад байгаа. Энэ Өвөрхангай аймгийн сумын Монгол улсын алдарт Ганбаатарын харимболдын хурдан зээр дөрөө соёмон номхтой хурдан зээр дөрөө гараад ирсэн байна. За дахиад нэг хойшоо жаахан суугаад үлдээд үзэгчдэд харуулчихъя. За Өвөрхангай аймгийн Богд сумын гож Бацгийн мэндэрийн хурдан загалмай өнгөний хэдвэрээ бол газар болоогүй дөнгөж өндөр хүчлэлээр зэрэгцэж ирж байна. За ард нэг 5 үрээ бөөн дүүхэн юм байна да. За 5 үрээг сайхан танилцуулаад тэгээ урагшаа явъя. Одоо ер нь урд бол нэг 16 7 үрээ гараа явчихсан шүү. За өнөөдрийн манай шууд дамжуулалтын юунд отог өрөөнд отог майхаа ажиллаж байгаа. За сайхан дэлтэй хүрэн үрээ нэг хойноос орж ирж байна. Сартай зээр дүрээ бас нэг байна. За хүрэн хүрээний номер хэд вэ? За 129 номертой хүрэн үрээ азарган хүрээ хойноос орж ирсэн. За соёлонгийн уралдааны за Өмнөговь аймгийн зохицсон мөн Баяр жиргэлийн хурдан хүрэн үрээ нар саран тамгатай хүрэн үрээ энэ орж ирж байна. За Соёмон тамгатай хээр энэ ариун болдын тамгуу бас. За 18 номертой Монгол улсын алдарт байж Гончгийн хорин болдын байсан Өмнөговь аймгийн зохицсон мөн Даваасрангийн хурдан хээр алзан үрээ байна. Даваасрангийн хээр алзан үрээ. За энэ даваа хүүгийн Баянбат манлай оюун дээрс морцсон нар хонгортой адилхан хонгор чи энэ орж ирж байна да. Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяат малч 20 дугаар зууны манлай байж Данзан жимийн даваа хүүгийн хүү Баянбатын байсан ордон хонгор үрээ байсан. Өөрийнх нь унган болон тамгатай хонгор үрээ Төв аймгийн Баянцгаан сумын байж Батын ордон хонгор гэдэг үрээ энэ гараад ирсэн байна. За наран хонгортой ер нь үйл хүргүй адилхан одоо байна да. Давхил энэ төр бол ер нь давхил хийц бол ер нь төстэй одоо байна. За арын зээрдрийг нэг харуулаа. Тэгээ энэ зээрдрүүдтэйгээ хамтдаа урагшилжээ. За морин өсгийц ган зээрдрээ хойноос орж ирж байна. За морин өсгийц ган зээрдрээ хориотын багцаагаар урагшилж байгаа 102 бай. За, дэлийн навцсан өрөөрэй, өсгийцгаа өрөөрэй. Цагаан хавсан тамгатай юм байна. За, 102 номер. За, 102 номертой өрөөрэй. Завхан аймгийн Цагаан ярган сумын үеэч Лхагвын хамар сунангийн хурдан өрөөрөг Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдарч баясгалан даруй Суман Бернардын 3 айрагтай хурдан түмэн ингээд 20-ын багцаа гарч ирсэн байна. Монгол улсын алдарт байж наран цэцгийн алдар жаргал өнөөдөр за өчигдөр хурдан дааганы уралдаанд сонгуул дааганы уралдаанд хурдан хээр дагаа айрагдуулсан да наран цэцгийн алдар жаргал байж. За, араас нь сайхан танилцуулаа явуулнаа. Төв аймгийн Баянцагаан сумын Монгол улсын тод манлай байж Хөдөлмөрийн Баатар Даваа хуугийн хүү Монгол улсын манлай байж Баянбатын өндөрс марцан Төв аймгийн Баянцагаан сумын байж Батын хурдан хонгор эдний бөөлөн тамгатай за наран хонгорын төл бараг байх байлгүй дээ, энэ их л адилхан атуу байна. За, давхил зүс хоёр бол ер нь үйл өөрөг эдний хонгор атуунууд байна. За, урагшлын Батын хурдан хонгор нэг 20-ын багцаа явж байгаа. За, энэ нөгөө Ганбаатарын харин болдын байсан Монгол улсын алдарт байж Ганбаатарын харин болдын байсан хурдан Даваасүрэнгийн хурдан хээр алзан гэдэг үрээ Өмнө говийн зохицсон юм байж Даваасүрэнгийн хурдан хээр алзан үрээ наад талаар нь за 129 номертой Өмнө говийн зохицсон юм байж Баяржаргалын хурдан өрөөрөө яваад байгаа. Азарган өрөөрөө Баяржаргалын өрөөрөө за хээр алзан үрээг нь Өмнө говийн зохицсон юм байж Даваасүрэнгийн хурдан хээр алзан үрээг Монгол улсын алдарт байж Ганбаатарын харин болд байсгалыг тааруулсан за 17 8 хавьцаа гараад ирсэн. За, урд зээр дүрээ явж байгаа. Зээр дүрээний номер чинь 12 байлаа. Энэ нөгөө дахиад харин болдын зээр дүрээ баг та. За, 10 85 номертой. За, 85 номертой Монгол улсын алдарт байж Ганбаатарын харин болдын байсан. Ганбаатарын харин болдын өөрийнх нь хурдан зээр дүрээ байсан. Саян намхтай зээр дүрээ. За, энэ дээр харин шогсчлоо доо, өндөр өрсөлдөж байгаа. Яахан гарч ирж байгаа шогсчлоо. За, хязаалангийн туган өрөө шогсчлоо доо, хурдан зээр дүрээ. За, энэ нөө 50 номертой хурдан загалмай энд явж байгаа болов да. За, Чойсүрэнгийн Батмөнхийн хурдан хуулбар нэлээ яваачихсан дуу байсан чи урагшаа явчихсан болов да. За, нэмэх 30 градусын халуунд л ингээд соёолноос нэмэр жаахан арай үүлэрхэг болчлоо доо. Градус нь харин жаахан гайгүй болчлоо. За, 50 номертой хурдан загалмай чинь Өмнө Өвөрхангай аймгийн Богдсон гэж Бацхийн мэндэрийн хурдан загалмай байгаа. Хэлтэй жажим номтой загалмай Сумын баяр наад нэг төрүүлсэн хурдан дөмөн ингээд нэг 15 дээр гараад ирсэн юм шиг байна. Сумын алдарт байж Алтан цэцгийн цэрэнчүүд байцлагыг нь харуулж байгаа хурдан загалмай байна. За, урагшлаа. За, нэг 14 бөөн дөхөн ардан дөрвөн үрээ дахиад бөөн дөхөн ингээд хоёр хэсэг болоо явчихсан ба соёл мөрдийн уралдаан 28 алтан дорд уралдаж байгаа. Өмнө говийн зохицсон сумын төг 100 жилийн өмнө за 10 жилийн өмнө энэ даван дээр бол наран цэцгийн алдар жаргалын уралдаан хонгороо түрүүлж ирсэн шүү дээ. Унган даван дээр түрүүгээ авч байлаа Өмнө говийн зохицчууд. За, 101 номертой Нямжийн Бат хоёроос Өмнө говийн зохицсон сумын Батболдын хурдан хээр алзуур байна. Бүтэн Бат сайхны унган тамгатай хурдан хээр алзуур байна. Нэг энэ 12 дөрөвний ард яваад байгаа харагдаж байна. За, 7 номертой хонгор үрэлч үлдчихжээ. Нөгөө Бундан намхтай хурдан хонгор Дунд аймгийн Дэрэн сумын Зулхүүгийн хурдан хонгор ард нь за өмнө нь 109 номертой хонгор Өмнө аймгийн зохицсон сумын Золбоогийн хурдан хонгор Номон тамгатай хонгор аймгийн алдарт байж Намхайн их сайхан байсан. За, Өмнө аймгийн зохицсон сумын нэгэн үеийн одоо цуг таа явж гарцаа байхгүй Намхайн их сайхан гэдэг байж уу да. 1990-ад оны төгсгөл 2000-ад оны эхэн дунд үед бол ер нь Өмнө Говь аймгийн баяр наадам зартай сайхан наадаж байсан Намхайн их сайхан гэдэг юм бол за хургаагийн нэг хэт мөрдийг үж бас олон наадмын айраг дүрэг авч байсан да. За, 44 номертой загалмай Өмнө Говь аймгийн зохицсон сумын байж Мөнхбаярын Мудбаатарын хурдан загалмай байна. Өчигдөр хулдайхан 6-аас нь төрсаахын мод тун хурдан байгаа. Өнөөдөр өглөө хээр зэрэг ам ууланд хурдан шүү дээ. Мөнхбаярын Мудбаатарын хурдан загалмай гараад иржээ. За, өчигдөр хунган шүхэн хурдан хулдайхан 6-ад орчихсон. За, Мөнхбаярын Мудбаатарын загалмай чи одоо ингээд байраараа бол 4 6 10 дээр явж байгаа үрээ юм байна шүү загалмай. За, Дугарсүрэнгийн Отгонлавгийн хурдан зээр дүрээ чи өнгөний хэд чи утгацсан байгаа үстэй. Монгол майнингийн зөвлөх Хөвсгөл аймгийн дараалан сумын улсын алдартын болцлог хэдийн хангачаад байгаа Дугарсүрэнгийн Отгонлавгийн хурдан зээр дүрээ. За, ард нь нөгөө Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулраа явж байгаа. Монгол улсын мандаа байж Бандагийн байр сайхны унган намгатай хурдан хуулраа өнгөрсөн жилийн хоёр аймгийн бүсэд орчихсон шүү дээ. За, Зоригт Баатарын тэнгисийн унаган хээр өмнө нь явж байгаа. За, Төв аймгийн Аргалан сумын Зоригт Баатарын тэнгисийн хурдан хээр Монгол улсын алдартай Сосрын мөнгөтийн унган намгатай. За, бас л орчин цагт сайхан ховорцсон хийцтэй сайхан түмэн байна да хурдан хээр бас л мундаг сайхан ястай адуу байна. За, ингээд 5 6 7 8 9 дээр хурдан хээр 10 дээр нь Монгол улсын манлай Бандагийн мэр сайхны унаад Чойсүрэнгийн Ганбатын хурдан хул байна. За, нэг 20 жилийн дараа дахин хурдан хулаад сумынхаа төвд ойн баяр наадамд мордуулсан байна да. За, Говьшинхын дөрөв Дугарсүрэнгийн Отгонлавгийн хурдан зээр дүрээ чинь жаахан удаан дуу байх чинь 6 7 дээр гараад ирсэн юм байна. За, урд талд нь 124 номертой Өмнө Говь аймгийн зохицсон юм Цэнгэлийн Золбоогийн хурдан зээр дүрээг Батмөнхийн насан бол хувьсгалыг тааруулж 6 дээр гараад ирсэн байна. За, өчигдөр Өмнө Говь аймгийн Ханбогд сумын төвд 100 жилийн ойн баяр наадамд хурдан хүрэн алзан азаргаан түрүүлгэсэндээ Цэнцэрэнгийн онлотын унагаан адуу байх хэвээр. За, арын зээр дүрээ нь бол Дорнод аймгийн Батат сумын Монгол улсын манлай байж Цэндбаатарын унагаан адуу байх хэвээр. Зээр дүрээ өнгөний дөрвөн өрөөнд дээр очихнаа. За, энэ хоёр бол хуйлаа улсын бүсийн уралдааны айраг түрүүтэй юм хоёр түмнэх байна. За Наагуур нь 47 номертой Дундгой аймгийн Эрдэнэ талаас Ундрах мөнхөсгийн хурдан хээррэг Эренчиндавгийн мөнхөд байж лагийн тааруулсан да сумын алдарт байж аймгийн алдарт юм болсныг ер нь хуюулаа бараг хангаж байгаа энэ хоёр байж Эренчиндавгийн мөнхөд байсан Дундгой аймгийн Эрдэнэ сумын Ундрах мөнхөсгийн хурдан хээр байгаа өнгөрсөн жил Дэлгэр хангай сайхан овоо сумын түүх 100 жилийн байр надад дамжиж айраг түрүү авч байсан да. Дорнод аймгийн цагаан хаваа сумын байж Монгол улсын алдарт байж Гүнсэнгийн Ганчлууны унган тамгатай хурдан хээр Эрдэнэ сумынхаа бүсийн уралдаанд айрагдаж байсан. Эрдэнэ сумынхаа ойд бараг айрагдсан билүү яасан бilээ. За Дэлгэр хангай сумынхаа түүх 100 жилийн баяр наадамд лав түрүүлж байсан санаанд байна. За Наагуур нь 16 номертой хурдан хээр үрээ гараад ирсэн. За 16 номертой нөгөө Батмөнхийн тогтохын ойн дээрээс мөрсөн Дундгой аймгийн сайхан сумаас сайхан аваа сумын Шанх ТТ компани Хурцбаатарын Ардана хандын хурдан сартаа хүрүүрээ байна. За Төрсөн дүн сумын за Хурцбаатарын Энүүш гэдэг бүх үедээ. За Ардана хандын хурдан хээр сартай хүрүүрээ өнгөн дээр гараад ирсэн. Ширээтэй жандам тамгатай энэ Дорнод аймгийн харьяат Жаргалсайханы Инкүтийн унгаа байх хэвээр ширээтэй жандам тамгатай хурдан хүрүүрээ гараад ирсэн. Сартай хүрүүрээ өнгөн дээр гараад ирсэн. Монгол улсын за аймгийн алдартай Батмөнхийн тогтохын ажиллагааг тааруулж байгаа. За ар дээр нь нөгөө нэг номертой Өмнөговь аймгийн цогцсон сумын өөж Эрдэнэ Батбаатарын хурдан зээр рүү яваад байгаа. За Бүрв тогтохын Гамбайр ажиллагааг нь тааруулж байгаа Өмнөговь аймгийн цогцсон сумын өөж Эрдэнэ Батбаатарын хурдан ухаас яваад байна. За өчигдөр бас л их зарлагдаж уралдаад байсан да. Аймгийн алдарт Батмөнхийн тогтохын хурдан өрөө халзан хүрээ цаагуур нь яваад байгаа. Батмөнхийн тогтохын үений сартай хүрүүрээ өнгөн дээр байна. Хүрээ халзан хүрээ нь 3 дээр яваад байна. За дунд нь Дугарсүрэнгийн отгон лавгийн хурдан зээр рүү ирээд үүчлээд энэ урагшиж уралданаа. За 30 номертой хурдан өрөөрөл Өвсгөл аймгийн бүрэн тогтох сумын харьяат Монгол майнинг компани зөвлөх Дугарсүрэнгийн отгон лавгийн хурдан зээр дээр байгаа. За Хэнтий аймгийн өмнө дэлгэрсэн сумын өөж Баяр сайхны Баяр хүүгийн өсгий цагаан хурдан зээр дээр байгаа. Холбоо өнгөн намгатай хурдан зээр дээр хоёр их адилхан зээр дээр уралдуулаад юм да. Энэ хулт сумын төг 100 жилийн ойн байр наадамд Хэнтий аймгийн дадал сумын Төмөрбаатарын Бочрын нэртэй арьж байсан хурдан зээр дээр бараг мөн юм шиг байна. Хэнтий аймгийн Дархан сумын бүсийн уралдааны хоёр зээр дээр хуйлаа айрагдаж санагдаад байна. За тэр аман үзүүн дээр яваад байгаа хурдан зээр дээр нь бол Хэнтий аймгийн өмнө дэлгэр сумын үеэж Баяр сайхны Баяр хүүгийн хурдан зээр дээр нь таарнаа. Монгол улсын тод монлоо байж Баяр сайхны цаг учир ажиллагааг тааруулсан 104 номертой Хэнтий аймгийн өмнө дэлгэр сумын Баяр сайхны Баяр хүү өнөө жилийн Говьшинхын даншиг наадамд хурдан хүрмөрөн зарлагдаж уралдаадсан. Өнөө жилийн Мандлын хурд уралдаанд хурдан хүрмөрөн айрагдуулсан шүү дээ. За Баяр сайхны Баяр хүүгийн хурдан зээр дээр нь аман үзүүн дээр за хүргэн хадам хоёр жил ингээд дөрвөн уяаныхан дөрвөн үрээ гараад ирчихсэн өнгөний тав дээр яваад байгаа харагдаж байна. За өнгөн дээр бол Батмөнхийн тогтохын уйсан Дундговь аймгийн сайхан овоо сумын байж Хурцбаатарын Ардана хандын хурдан сартай хүрүүрээ байгаа. За аман үзүүн дээр нь Монгол улсын тод мундаж Баяр сайхны лаг учрын уйсан Баяр сайхны Баяр хүүгийн өсгий цагаан зээр дээр явж байгаа. За гурав дээр нь Батмөнхийн тогтохын хурдан хүрэн халзан хүрээ явна. Өөрийнх нь унган тамгатай Монгол улсын манлайж Бандагийн Баяр сайхны алдарт түмэн хүрэн азарганых нь алтан азарга хүрэн азарганых нь төл ихтэй ийм хурдан түмэн байгаа. Өнгөрсөн жилийн хулцсан мэндэг 100 жилийн баяр наадамд унган нутгийн даван дээр очиж аман хүзүүнд уралдсан байгаа. За хул үрээ хойноос орж ирлээ. За Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дүрэн дээр чи ирээ нийллээ. Өмнө аймгийн зогцсон сумын Чойсүрэнгийн Ганбатын хурдан хул үрээ Манилаа байж Бандагийн Баяр сайхны унгаа дуу байгаа. За 3 дээр нь Батмөнхийн тогтохын хурдан хүрүү халзан үрээ 4 дээр нь Дугарсүрэнгийн отгон лавгийн хурдан зээр дүрээ. За 5 дээр нь Ундрах болтын мөнхөсгийн хурдан хайр 6 дээр Цэнгэлийн золбоогийн хурдан зээр дүрээ байгаа. Өмнө аймгийн цогцсон сумын Цэнгэлийн золбоогийн хурдан зээр дүрээ. За 7 дээр нь Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулуур араас орж ирсэн. За 9 дээр Өмнө аймгийн цогцсон сумын Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дүрээ байна. Нэг номертой мордсон Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дүрээг бол сумын алдарт байж Пүрэв тогтохын гам баяр ажиллагааг нь тааруулсан байгаа. За Наагуур нь 133 номертой Мөнхбаярын Адия Баатарын хурдан хайр орж ирлээ. Од томогтой хурдан хайр Өмнө аймгийн онцгой байдлын газрын дээр Мөнхбаярын Адия Баатарын хурдан хайр Наагуур нь гараад 8 руу орж ирсэн. За жаахан үлдэхгүй нэг 10 үрээ ингээл бөөндөх явчлаа да. За 9 үрээ бас нэг үрээ нь үлдчихсэн юм байна да. 9 үрээ бөөндөх яваад байгаа. За араас нөгөө загал үрээ орж ирсэн. Хэлтэй жамжин номхтой нөгөө Оглын уяны хурдан хайр ч үлдчихсэн юм байна шүү дээ. Зоригт Баатарын тэнгисийн хурдан хайр загал үрээ хоёр холбоод урагшаа хөдөлсөн. Мөнхбаярын Будбаатарын загал үрээ үстэй энэ 44 номер чинь. За Мөнхбаярын Будбаатарын хурдан загал үрээ Зоригт Баатарын тэнгисийн хээр хоёр холбоод хөдөлсөн. За хээрийг нь үлдээгээд явчлаа да. Монгол улсын алдартай Сусрын мөнхтийн унган номхтой хурдан хээр байгаа. За Сурмын хот өрлөө өчигдөр Монгол сонгуул хоёулангийнх нь ангилалд даа хайрагдуулсан. За хээр жаахан удаан болчлоо. Зоригт Баатарын тэнгисийн хурдан хээр. За Дундговь аймгийн Дэрэн сумын аймгийн алдар Сусрын хот өрлөө баясгалан даруулж байгаа. Битүү адуу гэж бүртгүүлсэн байна. За Мөнхбаярын Будбаатар чи ер нь энэ даван дээр нэг бор адуу бол айрагдуулдаг юм шүү дээ. 2014 оны цогцсон сумын төвд 90 жилийн ойн баяр наадамд сонгуул дунд насны ангилал хурдан бор үрээгийн айрагдуулж ирсэн. Бачлууны бор гэдэг үрээг айрагдуулж ирсэн юм шүү дээ. Мөнхбаярын Будбаатар. За урд нь Өмнө аймгийн цогцсон сумын яаж Эрдэнэ Батбаатарын хурдан бундан намхтай зээр дөрөө яваад байгаа сумын алдарт байж. За сайхан хөтөлж гарч уралдаж байгаад энэ дээрээ үлдчихлээ дээ. Бүр тогтын гам хоёр ажиллагааг харуулж байгаа Эрдэнэ Батбаатарын мундан намхтай ухаан үрээ элдчихлээ. За хойшон суу гаргагүй юм байна. 9 10 дээр явж байгаа хоёр өрөө явж байна. За 11 дээр нь Тосрын хот гэрлийн Зоригт баатрын тэнгисийн урдын руу явж байгаа. За Монгол улсын алдар засварын мөнгөтэй унган намгатай урдын руу яваад байгаа. За өнгөний 3 6 7 8 хурдан түмэн гараад ирсэн соёлынгийн уралдаан. За 2014 оны түүхэнд 90 жилийн ойгоор бол нэг 6 түмэн гараад зугтаачихаж байсан шүү дээ. Сүхбаатар аймгийн мөнх замын Бураа бүрвж одооны хурдан хуулбараа их хол сайхан хөтөл зугтааж байгаа азарган хуулбараа ойрхон ирж унжаад 10-аар орж ирсэн санагдаж байна. За Бадамгарын Бадрагийн хурдан товгор саарал гэдэг байхаа түмэн нэг саарал мөрөл зургаалж байсан шүү дээ соёл үрээ. За араас нь сайхан хэлээ явчих да. 8 дээр бол Батмөнхийн Насан болтын үесэн Цэнгэлийн зулбагийн хурдан зайр явж байна. За 7 дээр нь Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулбараа явж байна. За Батмөнхийн тогтохой ажиллагааг тааруулсан. За 6 дээр нь 133 номертой Мөнхбаяርን Айдээ хурдан хээр байна. За 5 дээр нь бол 16 номертой Дундговь аймгийн Сайхан овоо сумын үеж Шанх ТТ компанийн захирал Хурцбаатарын Ардан хаандын хурдан сартай үр үрээ яваад байгаа. За байраараа бол 4 дээр Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзан үрээ байна. За хүрээ халзан хүрээний зөвтөлт яваад байгаа зээр дээр бол өмнө Хэнтий аймгийн Өмнө сумын үеж Баяр сайхны Баярхүүгийн хурдан зээр дээр наагуур нь Ундрах уултын Мөнхсүхийн хурдан хээр. За өнгөн дээр Монгол майнинг компани зөвлөл Дугарсүрэнгийн Отгон логийн хурдан зээр дээр гараад ирлээ. За хэзээ гарч ирэх бол гэдээсэн тэгээд одоо үзүүр аваа гарлаа. Өнөө жилийн говь шинхийн даншиг наадмын түрүү ам үзүү хоёр ингээд өнгө гараад ирлээ дээ. За чих атгаад байгаа энэ чинь нөгөө нэг чих атгаж байна гэдэг чинь алсын бараа хараад байна гэсэн үг шүү дээ. Адууны хувьд ч одоо за хальсан хоёр чихээрээ харин барааг харан дэгдэж гэдэг чинь одоо яг энэ харагдаж байна да хурдан зээр дээр өнгөн дээр. За аман үзүүн дээр нь Ундрах уулын Мөнхсүхийн хурдан хээр гараад ирсэн. Говь шинхийн даншиг наадам зээрдэн хээр наман үзүүлсэн байгаа. За цаатлын хоёр рүү жигсэн ер нь улсын бүсийн уралдаанд хайрцаг ойрхон байгаа хоёр түмэн гişүүд. Говь шинхийн даншиг наадмын аман үзүү Батмөнхийн тогтохын хурдан хүр азарган хүрээ алзуурай. За энэ дунд бол ер нь хоёр азарган хүрээ байгаа нь хуюула Монгол улсын мандаа байж Бандагийн баяр сайхны адууны түмнийхүүд байна. За хүрэн халзан хүрээ бол мастерын төл хүрэн ихтэй. За хул үрээ чинь бараг бас мастерын төл гэдэг баг шүү энэ урдаан азарган хул үрээ. За хул үрээ хүрэн халзан хүрээ хоёр ингээ хоёр азарган хүрээ. Цаана 6 морь үрээ гараад ирсэн. Ингээд улсын бүсийн уралдааны айраг түрүүтэй дөрвөн түмэн эдгүүрэн дотор явж байна. За Говь шанх ТТ компани захирал Ардан хаандын хурдан хүрэн үрээ ингээд 5 дээр гараад ирсэн. За 6 дээр нь Чойсүрэнгийн Ганбатын хурдан хул үрээ. За 6 дээр Мөнхбаяርን Адиа баатрын хурдан хэрвээ яваад байгаа. За 3 4 7 8 дээр болохоор Батмөнхийн насан болтын байсан Цэнгэлийн зулбагийн хурдан зээр дээр байгаа. За үлдээ газар болоогүй юм чинь нэг газар энэ бас нилээн болоогүй байгаа. За Дугарсүрэнгийн Отгон лавгийн хурдан зээр дээр өнгөн дээр гараа явчихсан. Монгол майнингийн зөвлөх. За энэ чинь нэг 800 м 700 м-ийн хол зай үлдчихсэн юм байна. Мөнхбаяርን Адиа баатрын хурдан загалраа 9 дээр явж байгаа. За 10 дээр чинь нөгөө хээр рүү үлдээд өөр адуул араас орж исэн байна да. За Өмнө аймгийн зогцсон өмнө төгс 100 жилийн өмнө наадмын хурдан соёлынгийн уралдаан за хоёр шингэн хоолын хооронд л ингээд энэ тэнүүн сайхан хөндийд энэ сайхан цэлгэр ногоон хөндий дээр ер нь сайхан тавин сайхан уралдааныг хийж байгаа. За ер нь ногоон хивс дэвс гэсэн юм шиг л байна да Цэцэн уулын энэ хойд талын хар бол. За 8 үрээ яваа хөндийнхэн гараа явчихсан 9 дээр явж байгаа. За аймгийн алдарт уяач аймгийн нэчим Нордоржийн Мөнхбаяርን хүү Будбаатарын хурдан загалраа явж байна. Адуувчин Мөнхбаяርን хүү Будбаатарын загалраа. За зээр дөрөө орж ирсэн юм байна да. Энэ нөгөө Ганбаатарын Харимболдын зээр дөрөө орон хүн байлгүй дээ Монгол улсын алдарт уяач. За 11-ийн адаг. За энэ нөгөө Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дөрөө энэ үлдчихсэн юм байна. За Өмнө аймгийн зогцсон сумын уяач Эрдэнэ Батбаатарын хурдан бонд намхтай зээр дөрөө бүрүү тогтхын гамбар ажиллагааг тааруулсан 10 дээр явж байгаа шүү үзэгчтэй. За 10 дээр Эрдэнэ Батбаатарын хурдан зээр дөрөө. За 9 дээр Мөнхбаяርን Будбаатарын хурдан бороо яваад байгаа. За 30 градусын за одоо 31 градус болчихж байгаа шиг юм шүү наа. Яг жин үдийн нарнаар Өмнө аймгийн зогцсон сумын 100 жилийн өмнө байр наадмын хурдан соёлынгийн уралдаан болж байгаа. За өчигдөр бол тун сайхан сэрүүхэн уралдаан болоод байсан. Өнөөдөр бол ер нь соёлынгийн уралдаан бол яг сайхан юм тээрсэн халуун дээр л таарчлаа та. За түрүү нэг жаахан үүл гараад нэг бороо хаяад нэг аятайхан болж эхэлсэн. Тэгээ одоо яг эргэж үүлэн чөлөөгөр нар гараад ирэн жаахан халаан болчлоо. За соёлынгийн барианы үзүүр дээр ирэхэд бас нилээн салааж магадгүй шүү. Морьд бас жаахан цуурч бас тун магадгүй. За үзэгчд маань нэг зүйлийг ойлгоход бол өнгөний 6 7, өнгөний 5 6 морь бол их хол салчаад байгаа. За арын морьдыг хүлээж тогтоход бол тун хэцүү байгаа шүү. 6 дээр. За 6 дээр тэгээ нэг 20 минут, 10 минут, 5 минут хүлээчих юм бол энэ чинь хөлсний хашааны морь дунд гараа явчихна. Арын морьд бол ерөнхийдөө зарим нь одоо үнэхээр их халуун байгаа учраас цувраад хол үлдчихсэн морьд бол татуулчаад байгаа тал бол байгаа харагдсан. За ер нь 5 морь оруулчаад хойшоо харахад ер нь километрийн зайтай морьд хойно болчоод гарч ирсэн. За Мөнхбаяርን Адиа баатрын хурдан хээр. За Мөнхбаяርን Адиа баатар Будбаатар хоёр ах дүү хоёрын хурдан хээр дараагаараа явж байна да. 9 дээр хээр Адиа баатар хээр 10 дээр яваад байгаа бороо бол Будбаатарын хурдан бороо. За Батмөнхийн Насанболдын үесэн Цэнгэлийн золбоогийн хурдан зээр дээр яваад байна. Тууга тамгатай Цэнцэрэнгийн он лотын унгаа дуу Батмөнхийн Насанболдын үесэн Цэнгэлийн золбоогийн хурдан зээр дээр ингээд. 9 дээр гараад 7 дээр гараад ирсэн. 7 дээр. За өнгөний 6 өрөө бөөндөх яваад иржээ. За түрүүн азарганы уралдаан бас л 6 азарга ингээд хол салаад уралдаан явчихсан шүү дээ. 5 додмонлон унаган шахуу 6 азарга гарч явсаар байгаа нэг азарга нь мултарсан. За Монгол улсын тодмонлоо байж Баярсайханы лаг бичгийн унаган тамгатай хурдан хулраа. Чойсүрэнгийн Ганбатын хурдан хулраа. 20 жилийн өмнө энэ даван дээр хурдан хул азаргаан тодруулж байсан. Өмнөговь аймгийн зогтсон юм байж Төмөртогоогийн Батмөнхийн төрсөн дүү Чойсүрэнгийн Ганбат сайн ээж би. За хурдан хул азаргыг бол 20 жилийн өмнө хязгаарлалын энэ даван дээр аман үзүүдөж байсан бол 10 жилийн өмнө энэ даван дээр зодог тайлбарж байсан гэдэг тодхон сайн санаж байна. Дархан уул гэдэг хурдан хул азарга байсан. За яг өөрийнх нь унагаан адууны дагандаа Өмнөговийн Булган сумын Манлай сумын хойд Манлай сумын баяр наадмууд түрүүлж байсан санагдаж байна шүү. Тэгээд шүтлэндээ Өмнөговь аймгийн баяр наадам түрүүлж байсан. За бүсийн уралдаануудад түрүүлж байсан гээд шүтлийн хязгаарлал Өмнөговь аймгийн баяр наадам түрүүлээд хоёр сумын тэгш хойд түрүүлж байсан. За азарга болсон хойноо соёолон авчиг 6 7 той гээд дараалаа 4 жил дараалаа Өмнөговь аймгийн баяр наадам айрагж байсан хурдан хул азарганы эсрэг Чойсүрэнгийн Ганбатын хурдан хулраа ингээд 6 дээр гараад ирсэн байна. За наагуур нь Өмнөговь аймгийн Дундговь аймгийн Сайхан сумын байж Хурцбаатарын Ардана хаандын хурдан сартай хүрүүрээ явж байгаа. Цаагуур нь Дугарсүрэнгийн Отгон лавгийн хурдан зээрдвэрээ. За түүний цаагуур үзүүрлээд байгаа хэрэг чинь Ундрах мөнхөсгийн хурдан хэрэг байна. За 104 номертой зээрдвэрээ нь өмнө Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын байж Баярсайханы Баярхүүгийн хурдан зээрдвэрээ яваад байгаа. За цаа талаар нь Өмнөговь аймгийн Цогцсын сумын энэ цагийн шилдэг байж нэг Батмөнхийн тогтохын хурдан өөрийнх нь унаган тамгатай хүрээ алзуураа байгаа. За жинстэй дөрвөлжин тамга гэдэг бол Төмөртогоогийн Батмөнх байж одоо өөрийнх нь унаган тамга байгаа. Хурдан хүрээ алзуураа ингээд 5 дээр гарч ирсэн. Өнөө жилийн Говьшинхын даншиг наадмын азарганы аман үзүүшүүдээ хурдан хүрээ алзуураа. За өнгөрсөн жилийн Дундговь аймгийн Хулт сумын түүх 100 жилийн ойн баяр наадамд энэ чих атгаад байгаа дээр хурдан зээр дээр чинь түрүүлээд энэ хүрээ алзуураа аман үзүүнд дурдалж байсан юм байгаа. За өнөө жил ингээд дахиад хамтдаа Өмнөговь аймгийн Цогцсын сумын түүх 100 жилийн ойн баяр наадамд тосоор орох магадлал байна да. За 10 жилийн өмнө Дундговь аймгийн Хулт сумын түүх 100 жилийн ойн баяр наадамд мөндөр зээрд гэдэг үрээ Мандалавагийн хурдан хар хүрээтэй түрүү ам үзүүнд дурдлаад хойдон жил нь дахиад Цэцээ сумын баяр наадамд ирээд дараагаараа орж ирсэн. За өнгөрсөн жилийн Хулт сумын түүх 100 жилийн ойн баяр наадамд дараагаараа орсон зээр дөрөв хүрээ алдсан хоёр энд гараад ирчихсэн нэр нь дахиад осороо харигдах магадлал ер нь тун өндөр болчихсон байна. За энэ 6 адууны чи за Ундрах Мөнхөсөхийн хурдан хээр нь бол Гүнсэнгийн Ганагийн унаган тамгатай зээр дөрөв бол Дорнодын Цэндбаатарын унаган байх ёстой. Бүс түрүүлэг зээр дөрөв Дорнодын Цэндбаатарын унаган байх ёстой. За Баярсайханы Баярхүүгийн зээр дөрөв нь өнгө зүүрлж эхэлж байна. За хүүхдүүд нь бүгд л дараатай яваад байгаа шүү дээ. Баярсайханы лаг учир манлай оюун дээрээс мордсон дөрвөн үрээ ингээд өнгөний хэд өрөөнд дотор гараад ирсэн. За онгоцны буудлын зүүн дэлгэрээд хүүхдүүд хөдлөгсөн доо. За Ундрах Мөнхөсөхийн хурдан хээр 6 дээр Ринчиндавгийн мөнгө гэдэг уяслагын тааруулж байгаа. За лаг учир манлай уяаны хоёр зээр дүрээ, хоёр азарган үрээ энэ наадлын сартай өрөөж Батмөнхийн тогтохын оюун дээрээс мордсон хамт мордож байгаа ийм таван үрээнд мордоод явсан Ундрах Мөнхөсөхийн хээр 6 дээр байгаа. За говь зүгийн арга байхгүй одоо энэ цагийн тод манлай байж гэдгийг нотлон харуулж байна да. За удамтай түмэнэх гэдгээ харуулж Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзуураа үзүүрлээд байна. Наагуур нь Дорнод аймгийн Жаргалсайхны Инкотын Жаргалсайхны хурдан сартай унаган хурдан сартай хүрүүрээ наагуур гарч ирсэн. За Ундрах Мөнхөсөхийн за үзүүрэж мөн ээлжгүй солилцоож байна да. Цаагуур нь хүрээ алзуур хөдөлсөн. Ундрах Мөнхөсөхийн ээр байна. Одоо наагуураа үзүүр аваад эхэлж байна. За Ардана хаандын хурдан сартай ээр жаах үлдэн Чойсүрэнгийн Ганбатын хурдан хуулбараа 5 дээр. За үзүүрлээ. Батмөнхийн тогтохын азарган хүрээ алзуураа хөтлөөд эхэлж байна. Унаган даван дээр ингээд түрүү магнаа бол шийдэж явах шиг байна. Улсын бүсийн уралдааны аман үз Өмнөговь аймгийн тогтсон юм байж Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзуураа улсын бүсийн уралдааны айргийн 3 адуун ингээд салаа явчихж байна оо. Ундрах холдын Мөнхөсөхийн хурдан хээр зөв талаар нь шургуулж эхэллээ. Голдон Дугарсүрэнгийн Отгон лавгийн хурдан зээр дөрөө яваад байгаа. За цаагуур нь Батмөнхийн тогтохын хүрээ алзуураа. За үзүүрийн уралдаан мөн чимтэй сайхан уралдаан болно да. За Батмөнхийн тогтохын хүрээ алзуураа бүтэн биеэрээ илүү гараад өнгөлөөд байгаа. За Монгол улсын мандаа байж Бандагийн Баярсайханы хурдан хүрээ азарганы төл ихтэй байгаа. За жаахан зээр дөрөө бас жаахан наашаа гарчих бай. За ингээ Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзуураа түрүүлж байна. Говьшинхын өнөөдөр азарганы аман үзүү хурдан хүрээ алзуураа түрүүлж байна. Аман үзүү өнөөдрийн Говьшинхын даншиг наадмын аман үзүү Ундрах молтын Мөнхөсөхийн хурдан хээр аман үзүүнд оролцож байна. Дундговь аймгийн Эрдэнэ далай сумаас ирж Ринчиндавгийн мөнхөд бийж хээр за зурхай дээр яг яаж орсон бэ? За айргийн гурав Хөвсгөл аймгийн дараа бүрэн тогтох сумын Монгол майнингийн зөвлөх Дугарсүрэнгийн Отгон лавгийн хурдан зээр дөрөө 3 за 4 Баярсайханы Баярхүүгийн хурдан зээр дөрөө 4 за холбоотой орсондоо 5 6-гийн 2 өрөө Арднаа хундын хурдан сартай өрөө тавлчж байгаа юм бол Чойсүрэнгийн Ганбатын хулууртай холбоотой орсон. За арын өрөөнүүд ийм холболсон юм байна. За зурхааны үзүүртээ хээр халзан аль нь орсон болоо их л ойрхон орчлоо доо. За Дундговь аймгийн Эрдэнэ далай сумын сумын алдартай Ундрах голдын мөнгө Өмнөговь аймгийн зогсож өмнө 100 жилийн барай түрүү боллоо тийм ээ. Тэглээ. За, үзүүр дээрээ сайхан дайрч шиг байна. Сайхан дайрлаа тэгээд. Монгол улсын алдарт байж Гүнзгийгаан чулууны унагаад. Өнөөдрийн говьшинхаа шиг надад ам үзүүд. Ам үзүүдэд энд түрүүллээ тэгээд бас сайхан. Шүдлийн залаа хаагуур орлоо, их олон орсон доо. Шүдлээ залаа ер нь олон орсон сумдууд ойгоор. Шүдлэн Баянхонгорын бүсэд бас долоолсон. Тэгэл ер нь аймгийн бүсүүдээр их олон түрүүлж яригдсан. Дэлгэр хангаан 100 түрүүлсэн. Түрүүлсэн, сайхан овоод түрүүлсэн. Энэ жил сэргэлэн түрүүлсэн. Эрдэнэ талын бүс залан яригдж билээ. Ам үзүүлсэн. Ам үзүүлсэн. Манай найз их дүүрэнгийн ар үрээ түрүүлээд энэ намайг зодчихсон. За, энэ жилийн хувьд говьшинхоос орлоо. Говьшинхоос сэргэлэн түрүүлсэн. Сэргэлэнгийн 100 жилж. За. Тэгээ энэ түрүүлж байна да. За, баярыг амжилт. За, баярлалаа. За, Батмөнхийн тогтохын урд хүрээ алзуураа ам үзүүнд баригдсан юм байна. За, баярлалаа. Би Өмнөговь аймгийн цогцсын сумын аймгийн алдартай ярьч Батмөнхийн тогтож байна. Энэ төрлөх сумынхаа энэ сайхан түүхэд 100 жилийн ойд халдсан азаргаа сайхан түрүүлэглээ. За, баяртай байна да. Түрүүнд орч уу? Гэхдээ одоо мэдсэнгүй, би яасныг мэдсэнгүй, түрүүслээ гэж харлаа. Гудам могжлон Баярсайхан манлай байлаа. Гудам могжлон манай хадам Монгол улсын манлай байж Баярсайхан гэж манай аав унгаад байгаа маа. Энэ сайхан адууг бас бидэнд бий болгож өгсөн аавдаа их баярлж байна да. Говьшинхын амууз өөр хаана уралдсан бэ? Энэ жил ерөөсөө уралдаагүй. Хоёр дахь хоёр. Хоёр дахь хоёр гараал болчих. За, баярыг амжилт. За, баяр. За, Төмөртогоогийн Батмөнх гэх юм бол одоо хэдэн үеэрээ сайхан барьж байна. За, Арднаа хандын өрөөрэн Сиравчаа. За, өөрийгөө үзэгч сайхан танилцуулах. За, би Дундговь аймгийн Сайханбаасун Орцоо хотын Арднаа ханд гэсэн хүн байна. За, хүрээ хүрээний удам багш Дорнод унагаа тийм ээ. Дорнод аймгийн Сэргэлэн сумын Жаргалсайханы Энхбат гэх найзын унагаа адуу. Тэгээ битүү өрөө байгаа. Энэ дээрээс уралж байгаагүй. Уралж байгаагүй. Энэ жилийн хувьд ер нь анхны уралдаан байна. Тэгээ анхны уралдаан хийж байна. Баярсайхан манлай энэ дээрээс. Тэгээ тогтох. Тогтох байна. Өчигдөр даагаас харагдсан байгаа тийм ээ. Даагаа харагдсан. За. За, баярлалаа, амжилт. За, Дугарсүрэнгийн Отгон лавгийн зэрд нь 3-аар. За, тий. Дөрвөөр зэрд байна. Дөрвөөр нь Хэнтий аймгийн Өмнөлгэр сум Баярсайханы Баяр бах үрээ. Төмөр баатарын Бач жаргал. Бач жаргалын зэрд мөн үү? Тий. Аа, яг тийм байна да. Баяр бах дээр ирсэн үрээ байгаа. Нодлох хулдын хөл орж байсан тийм ээ. Аа, тий. Нэгэн төрөл нэг нь гуравт орсон. Сая сайхан оролдод 3 4 орсон. Холбоо ангийн номтой зэрд энэ жил яаж оролцоод вэ? Энэ ихтэй ойд ам үзүүлсэн. Тэгэл хийж байна да. За, зээрд бол говьшинхой түрүүлээ. Аа, говьшинхой түрүүлээл дан уягаар. Дан уягаар. Тий. За, танай хоёроос хул өрөө зургаалч уу? Аа, хул өрөө зургаалчихлаа. За, хоёрыг амжилтсан. За, соёолонгийн яриа авах чи ер нь их бэрхтэй юм байна да. Үзэгч олдохгүй ингээд тойроо тойроо явчихдаг. За, Өмнөговь аймгийн Цогцсын сумын төгс 100 жилийн ойн баяр наадмын хурдан соёолон бараанд орлоо. За, өнгөний хоёр бол холбоотой орсон. Батмөнхийн тогтохын хурдан хүрээ алзуурай Дундговь аймгийн Эрдэнэ талын сумын Ундрах болдын Мөнхсөхийн хурдан хоёр бол ойрхон орлоо. За, комисс хийдэг байх тийм ээ. За, гуравт өнөө жилийн говьшинхын түрүү Хөвсгөл аймгийн Бүрэн сумын Монгол майнингийн зөвлөх Дугарсүрэнгийн Отгон лавгийн хурдан зээр дөрөв орлоо. За, дөрвөөр Хэнтий аймгийн Өмнөлгэр сумын байж Баярсайханы Баярхүүгийн хурдан зээр дөрөв орлоо. За, айргийн тавд Дундговь аймгийн Сайхан сумын байж Хурцбаатарын Арднаа хандын хурдан сартай хүрүүр орлоо. Их баяр цэнгэл наадмын хурдан соёолонгийн уралдаанд түрүү магнат Дундговь аймгийн Эрдэнэ сумын харьяат Мөнхсүхийн аман хүзүүнд аймгийн Цогцсон сумын харьяат аймгийн алдарт туяач тогтохын хүрэн халзан айргийн гуравт Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын Отгон лавгийн зайд айргийн дөрөвт Хэнтий аймгийн Өмнө дэлгэр сумын харьяат Баярхүүгийн өсгий цагаан зайд айргийн тавд Дундговь аймгийн Сайхан овоо сумын харьяат Раднай хандын сартай хүрэн. Улаар туглан хөлсөн хишиг буйнан догцсон наадам болгон магналдаг нандин сайхан хүлгүүдийн 88 шинжийг агуулсан хачаан согоо чихтэй хамар самсаа томтой хавар сүрдэгэндээ үе байдаг хайрны батасан мөрхий байдаг шингэн тажир хөөртэй нимгэн золон арьстай ташаа толгой өндөртэй гурван овооны сайхан биетэй үлгэрт гардаг өтэй хүлэг үе олны баярлуулсан үлэмжийн цуутаачна уйдах бүрдээ түрүүлж уралдах бүртээ магнаалсан улган хурдтай соёлон удаа. Гин го. За, түрүүлж өргөдсөн соёлон насны мөрдийн байшин шагналыг Өмнөговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Мөнхбаяр, Цогцолзын сумын засаг дарга Бацмаа, Эрдэнэт таван толгой компани Үүд уурхай геологийн газрын албаны дарга Алтанбаган, Цогцолзын сумын Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн дарга Монгол улсын манлай хаяач Түнбаяр, дотоодын цэргийн 810 дугаар ангийн захирагч Хурандаа Мэнд нар гардуулнаа. За, соёлын насны мөрдийн бай шагналыг Өмнөговь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Мөнхбаяр, Цогцолзын сумын засаг дарга Бацмаа, Эрдэнэт таван толгой компани уул уурхай технологийн газрын дарга Алтанбаган, Цогцолзын сумын Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийн дарга Монгол улсын манлай хаяач Түнбаяр, дотоодын цэргийн 810 дугаар ангийн захирагч Хурандаа Мэнд нар гардуулж байна.